За MNG Summit-ийн анхны virtual speaker series нарах хэмжээнд хамтлагч байгаа танарт баярлалаа. MNG Mongolian Next Generation Summit бол Америкт бүртгэлтэй төрөлхтөс байгууллага. Тэгээд манай багийнхаа 2014 оноос эхлээд Америкийн их том хотуудад career development арга хэмжээгээ монголчууд хариулаа хийж байгаа. Тэгээд энэ жил бол Boston хийхээсэн. Тэгээд coronavirus-аас болоод бид нэр цаашлуулсан байгаа. Харин тэрний оронд энэ virtual speaker series болж байгаа. Юуны өмнө манай guest speaker Tuguldur, Oyut, Tsatsral баярлалаа. Тэгээд энэ ивентийг бас зохион байгуулсан манай багийнхаа notably Янжа, Жанца, Минжин та нартай бас баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд хэдүүлээ асуулт эхлэе. За манай speaker-ууд та өөрийнхөө тухай тоош танилцуулахгүй юу? Одоо хаана ажиллаж байгаа, сурч байгаа, хобби, эсвэл бас quarantine цагаа хэрхэн өнгөрөөж байгаа? За намайг сайн байцгаана. Tuguldur гэдэг. Би одоо Америкт бүр 2007 онд ирсэн. Тэгээд одоо физикчээр ажилладаг. Тэгээд би одоо Ohio мужийн Columbus хотод Ohio мужийн сургууль Ohio State University судлаачаар ажиллаж байгаа. Энэ Ohio ирэхээс өмнө би Калифорниад 5 жил амьдарч тэнд PhD хийсэн. Тэгээд тэрнээс өмнө бас Аризонад 4 жил сурсан. 2007 онд анх Аризонад иржсэн. Тэгээд хобби бичдэг явахд тэгэл гэрээсээ ажиллая гээл хүүхдүүдэд хариулсаж байна. Oognaatar нөхөө. За Batchimeg нэгдүгээр урьж оролцуулж байгаад баярлалаа. Бас судалгааны талаар бас карьер хийх гэж байгаа залуучуудад нэг иймэрхүү ивент нэг олон биш байд юм шиг санагддаг. Тэгэхээр нэлээд нүдэ олсон вебинар болж гин гэж бодож байна. Тэгээд миний хувьд гэх юм бол 2000 ерөнхийдөө цөмийн эрчим хүчний инженерийн мэргэжилтэй. Тэгээд 2016 онд PhD буюу докторийн зэрэг хамгаалсан. Тэгээд төгсөөд одоо нэг Америкийн эрчим хүчний томоохон компаниудын нэгнийх нь судалгааны салбарт ажиллаж байна. Ажлаа 4 жил болж байна. PhD-гээс өмнө бол бакалавр, магистрийн зэрэгээ бас цэвэр эрчим хүчний талаар хамгаалсан. Тэгээд ерөнхийдөө индастри руу орж судалгаа хийсэн хүмүүсийн тод жишээнийх нь нэг байгаа. Тэгээд тэр талаар бас дэлгэрэнгүй ярих боломж олгох гэж бодож байна. Карантины үеэр гэх юм бол бас Tuguldur-тэй адилхан тэгээд ерөнхийдөө гэрээсээ ажиллаад одоо өдөрт 7-8 цаг тэгээд Skype call хийгээстэй тэгээд тиймэрхүү байдалтай байна. Awesome. Oyut? Hi. Okay, I'm going to choose to speak in English because I know some other people were interested in this as well. So hi everyone, my name is Oyut or Oyut, Americanized. I'm currently working as a research associate in San Francisco at an environmental NGO called Earth Innovations Institute. So pre-COVID-19, some of my hobbies were playing soccer, attending local conferences, exploring the city or different neighborhoods. But now with COVID-19, my hobbies include reading, staring at the sky, and attending online webinars such as this. Thank you for hosting this meeting. All right, Tsatsral, you're next. Сайн байцгаана уу? Намайг Tsatsral гэдэг. Бүгдээрээ өнөөдрийн мэндийг хүргэе. Би одоо University of California-гийн Santa Barbara хотод салбарт нь PhD-ийн 4-р курст одоо суралцаад явж байна. Тэгээд яг нөгөө гураа бодох юм бол яг PhD-тэй сураад явж байгаа болохоор хэрвээ PhD-ийн програмд судалгаа хийхээр оролцох хүсэлтэй хүүхдүүд илүү ойр зөвлөгөө өгч чадах ба. Миний хобби гэх юм бол би гүөх туртай. Ялангуяа холын зайн гүйлтэнд трейн хийх туртай. Тэгээд COVID-19 болсон ч гэсэн гүйлт маань бол зогсоог байгаа. Ийм байна. За, ирсэн баярлалаа. Та нар судалгааны талаар бидэнд танилцуулаач. Энэ чиглэлийг сонгоход танд юу нөлөөлсөн бэ? За, миний судалгаа болохоор би ихлэ судалгаа гэхээр нөгөө айгу миний судалгаа болохоор айгу специфик боловчтой. Тэгэхээр тэрнийг эхэлж ярихаас өмнө яагаад яг хими инженер гэдгийг би хими инженер гэдэг нэг хэлээг байна тийм. Хими инженер чиглэлээр одоо PhD програм сурдаг. Тэгээд яг судалгаа маань болохоор би каталист гэдэг материалыг судалдаг. Тэгээд энийг бүр наривчлан ярихаас өмнө яагаад яг хими инженерийг олон инженер сайенсийн чиглэлүүдээ сонгох болсон шалтгаанаа хэлэх нь илүү зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгээд хамгийн анх би Америкт 2012 онд ирээд
Мишиганы их сургуульд мэргэжлээ сонгохдоо энэ science engineer сурыг гэж бодож исэн өөрөө аягүй сонирхолтой. Гэхдээ хими инженер гэдэг мэргэжил талаар бол мэдээлэл бараг байхгүй байсан. Монгол дахтаа ер нь мэддэггүй ийм мэргэжил байдгийг сайн мэдээгүй байсан. Тэгээд ер нь инженер болъё, science чиглэлийн хүн болъё, дэлхийн одоо хүн төрөлхтөнд хэрэгтэй хүн болъё гэж бодсон. Тэгээд ингээд яг хими инженер гэдэг хүн болохоор одоо хүн төрөлхтөнд одоо хүн төрөлхтөнд цаашаа хүн төрөлхтөнд хэрэгтэй одоо яаж ч хөгжсөн цаашаа хамтдаа байх салбаруудад бүгдэнд нь одоо хими инженерийн мэдлэг боловсролоо ашиглаж болохоор санагдсан. Тэрний юу гэхээр одоо энергийн салбарт, хоолны салбарт аюул болон хими инженер ажилладаг, фармацевтикал буюу эмийн салбарт тэгээд эдгээр салбаруудад ингээд хими инженер гэдэг хүн ажиллаж болт юм байна гэж мэдээд ер нь хими инженер болъё гэж бодсон. Тэгээ миний хийж байгаа судалгаа болохоор ерөнхийдөө айгу remotely energy талтай energy болон environmental талтай холбоотой. Тэгээ каталист гэдэг материалыг судалдаг гэж хэлсэн. Тэгээ каталист гэдэг нь болохоор юу гэхээр нэг юм specific материал ахгүй. Тэгээ тэр нь болохоор яадаг вэ гэхээр ер нь ингээд бид нар одоо химийн нэг А гэдэг элемент молекул ч юм А гэдэг молекулаас эхлээд бид нар ингээд өөртөө хэрэгтэй Б гэдэг молекулыг гаргаж авъя тий. Тэгэхээр А-гаас Б рүү зүгээр байж агаад ингээд А Б рүү явчихдгүү тий. Тэр гаднаас аюул олон их энерги зарцуулж иж А-гаас Б рүү тэр одоо энергийн barrier буюу энергийн уулыг давж иж тэр А-гаас Б рүү очдог байхгүй. Тэгэхээр тэр каталист гэдэг материалыг хэрэглэснээр тэр А-гаас Б рүү явах тэр аюул өндөр уулын barrier-ийг намхан болгочдөг. Гэхдээ тэр каталист гэдэг материал нь өөрөө тэр А-гаас Б рүү явах химийн урвалд орохгүй хэрнээ тэр нэг одоо energy barrier-ийг жижигхэн болгочдөг гэхгүй. Тэгэхээр одоо энерги бага энерги зарцуулна, тэгэхээр environmentally friendly болж таарна тий. Тэр яг тэр материал нь өөрөө урвалд орохгүй хэрнээ дахин хэрэглэгдээд ээж болдог тийм материалыг судалдаг. Тэгээд яг тийм материалын яг атомын түвшинд нь яг юу болоод байгаа юм бэ? Яг атомын түвшинд нь яг ямар бүтцтэй байж ич тэр нь одоо ингэж сайн одоо ашигт үеийн каталист тийм үү сайн ажиллаад байгаа юм бэ гэдгийг нарийнчны судалдаг. Тийм судалгаанаар ажиллаж байгаа. Okay, за Oyut ягаад яг энэ чиглэлээ ягаад сонгосон бэ? Тэгээд судалгааныхаа талаар бид нэр жоохон хэлцүүлээч. So I've been in the research field for I think ever since I started college. And initially when I had started in college, I took my first ever economics course. And then next I took my first ever geography course. And then when I was studying in those two different fields, I realized that combining them was a really difficult challenge. And so essentially, I realized that after undertaking several research projects, specifically in Mongolia for 2 summers in a row, I was able to really understand the economics of geography, the economics of environment, and kind of integrate those two together into my core research interests today. But right now, I am working as a researcher, specifically doing both economic and spatial analysis. So I think most people understand what economic analysis looks like. But the word geography, the word spatial analysis is still a little hazy. And I think, just kind of advocating for what spatial data looks like is kind of one of my hobbies too. So essentially what spatial data means is essentially data, but with a third component, which is looking at things spatially. So I work a lot with maps. I do create maps, and I want to understand phenomena, both human phenomena, economic phenomena, using spatial data, i.e. maps. So the current research projects that I've been working on are directly related to climate change, which is a buzz term, but very important, economic development and sustainable development goals. So I've been working on research related to all 3 of those topics. And most recently, I published my first ever academic paper. So I was like, wow, this is so cool. Like a Mongolian name in an American journal. I was like, that's so cool. And I'm currently working on my 2nd and 3rd research papers. So it's really cool. And throughout this whole process, I've learned so much, and I can't wait to share with everyone about what I've learned. Тийм ягаад төмийн инженер гэвэл тийм төмийн эрчим хүч бол одоо хамгийн одоо тий carbon emission нэггүй цэвэр эрчим хүчний одоо их усруудын нэг. Тэгээд ерөнхийдөө climate change гэж түрүү ярьсан. Тэгээд дэлхийн дулаарлыг одоо шийдвэрлэе гэж бодож байгаа бол төмийн эрчим хүчгүйгээр одоо тэрийг одоо
шийдвэрлэхийг бол төсөөлөхөд ер нь хэцүү. Тэгээд миний бодлоор цөмийн эрчим хүч бас нэлээд их импакттэй үр дүн үзүүлэхээр эрчим хүчний салбар юм шиг санагдсан. Тэгээд ер нь бол тэр нь одоо яагаад одоо цөмийн эрчим хүчний хөвчээр сурахаар шийдсэн бэ гэдэгтэй бол холбоотой. Судалгааны салбар гэх юм бол докторийнхоо ажлыг яриад одоо тэгээ хийж байгаа ажлаа бас тусад нь ярьсан дээр өгөх гэж бодож байна. Ягаад гэх юм бол яг PhD-ийнхаа судалгааг үргэлжлүүлээд яваагүй болохоор хоёр тусдаа судалгааны одоо чиглэлтэй байгаа. Докторийн ажил гэх юм бол нэлээд бусад оролцогчдыг бодох юм бол нэлээд одоо хэрэглээний талдаа сэдвэн гэх юм бол одоо ажиллагаанд байгаа цөмийн цахилгаан эрчим хүчний цахилгаан станцуудын үр өгөөж эдийн засгийн үр өгөөж efficiency яаж сайжруулах вэ гэдэг талаар одоо ерөнхий даргачлал боловсруулсан гэх юм уу. Тэр нь болохоор дэвшилтэд одоо advanced simulation одоо модельчлэлийн одоо техникүүдийг ашиглаад үйл ажиллагааны одоо үр өгөөжийг яаж сайжруулах вэ гэдэг дээр тийм ерөнхий аргачлал боловсруулсан. Яг particular яг төвлөрсөн сэдвэн гэх юм бол CFD буюу computational fluid dynamics тооцоолох шингэний динамик гэх юм уу тэрний одоо тооцооллыг яаж үр дүнтэйгээр одоо ашиглах уу тэгээд бодит одоо цахилгаан станцын үр өгөөжийг сайжруулахад тэр модельчлэлийн одоо үр дүнг яаж хэрэглэх үү тэгээд тэр моделийн алдааг тооцоолох тал дээр бас нэлээд их ажил хийсэн. Тэгээд статистиктэй бас нэлээд холбоотой болдог. Тэр нь болохоор PhD-ний судалгааны ажил. Индустрид орсны дараа бол нэлээд өргөн хэмжээний маш олон төсөл рүү одоо зэрэг орж байгаа. Тэгээд ерөнхийдөө ажилтдаг дөрвөн төрлийн одоо судалгааны чиглэлээ ярих гэж бодсон. Тэгээд эхнийх нь болохоор цөмийн цахилгаан станцуудын үйл ажиллагааны үр өгөөжийг сайжруулах efficiency improvement. Хоёр дахь нь болохоор ерөнхийдөө energy storage тэр чинь Монголд болохоор одоо монголоор том хэмжээний батарейч гэдэг юм уу те одоо цахилгаан сүлжээнд холбож болохоор юм цэнэглэх төхөөрөмжүүд тэгээд одоо өдөрт одоо нартай байхад тэрийг цэнэглээд одоо орой наргүй байхад тэрийг одоо цахилгаан гаргахад ашиглахаар янз бүрийн технологиуд байгаа. Ус төрөгчтэй холбоотой их ажил хийдэг. Ус төрөгчтэй холбоотой технологиудыг эрчим хүчний сүлжээнд яаж холбохгүй яаж одоо цэвэр эрчим хүч гаргах уу гэдэг дээр маш их ажил хийдэг. Тэгээд тэр миний одоо төвлөрдөг сэдвүүдийн нэг дөрөвдөх нь юм бол цахилгаан машин цахилгаан тээвэртэй холбоотой тэрнийг яаж цэнэглэх үү те цахилгаан машиныг яаж эрчим хүчний сүлжээнд хэрэгцээтэй байдлаар ашиглах уу гэдэгтэй холбоотой судалгааны томоохон төслүүд бас их явж байгаа. Тэрэнд бас нэлээд оролцож ажиллаж байгаа. Тэгэхээр дөрвөн судалгааны тийм том чиглэлд байгаа чиглэлээр ажилладаг гэж хэлж болно. За баярлалаа. За Төгөлдөр. За би болохоор төрөлсөнчлэн физикч мэргэжилтэй. Тэгээд одоо багасаа л Монголд байхын шинжлэх ухаан тэгэл физик юм айгуу дуртай байсан. Тэгээд би физикч дотроо astrophysics буюу одоо монголоор одоо орон судлаач. Тэгээд та бүхэн мэдж ажил ингээд шинжлэх ухаан чинь ингээд онлайн талаас нь нэг талаас нь ингээд хүмүүс ингээд тайлбар зохиодог, нөгөө талаас нь хүмүүс ажилт хэмжилт хийгээл тэр хоёрыг уулзуулаад одоо юмаа сайжруулаад одоо шинжлэх ухаан багшилдаг байгаа. Тэгээд миний хувьд болохоор онлайн талд нь ажилладаг. Тэгээд нөгөө гурван спикерүүд бол одоо ямар ч одоо амьдралаас жоохон тасархай. Тэгээд хэрэг тийм онлайн талаар судалгаа мэдлэг хийж байгаа хүмүүс байвал би бас одоо ярилцлага зөвлөх өгөхөд таатай байна. Тэгээд миний хийдэг гол ажил нь болохоор ерөнхийдөө монголоор одоо масс ихтэй однууд яаж хувьсаж өөрчлөгддөг. Тэгээд тэр однууд ингээд тааш суперноваг сонсч ирсэн хэрэгтэй ингээд зарим дэлбэрдэг. Тэгээд яг яагаад дэлбэрдэг? Тэгээд дэлбэрэхээр одоо юу бий болдог гэх тиймэрхүү асуудлуудыг судалдаг. Тэгээд физик дотроо миний судалдаг салбарууд нь түүний Uuganbayar хэлсэн тэр маш ойролцоо. Цөмийн физик аюул хийн. Тэгээд fluid dynamics буюу шингэний динамик гэсэн аюул хийн. Одоо од чинь нэг төрлийн плазма тэгэл тэрийг л одоо одон дотор юмуд яаж холилдож ийн хөдөлж ийн гэдгийг симулейт хийхэд тул тэр шингэний динамикийн онолыг ойлгож тэрийг бас тооцоолдог аргуудыг одоо судалдаг. Тэгээд миний яг бүр нарийн одоо яг жоох нарийн судалгааны сэдвмгийн юмнууд нь юу гэхээр одоо ингээд энэ однууд
дэлбэрэхээр юу бий болдог вэ гэхээр одоо ингэ ертөнц анх бий болоход ер нь бол ус төрөгч гелигээс бусад элементүүд ер нь баг байгаагүй байхгүй юу. Одоо тэгээд бидний биеийн дотор одоо ингэ ясан дотор кальц байж гин, цусан дотор төмөр байна. Тэгээд бид нар одоо амьсгалж байхдаа хүчил төрөгч азотоор амьсгалж гин. Энэ бүх элементүүд чинь бүгдээрээ дээр үед эртээр цагт ингээд авраг масктай одон дотор бий болоод цөмийн урлаа бий болоод тэгээд нэг одон дэлбэрэнгууд сансар цацагтаад тэгээд тэр сансар цацагдсан материалс явсаар гал нар гэж нэг од үсэл тэрийг дөрсөн гаригууд үсэл тэгэл одоо бид нар бас ингээ хүмүүс үсэл одоо ингээ өнөөдөр яриа сууж байгаа гэсэн үг. Тэгэхээр ингээд бидний биений нэг хэсэг айгу эртээр цаг үед ингээ нэг одон дотор бий болсон гэж бодохоор надад тэр маш гайхалтай санагдав. Тэрний яг судалгааны гол ингээд чиглэдэг хамгийн том асуудлуудын нэг нь болохоор энэ элементүүд яаж яг бий болсон юм бэ? Яагаад энэ зарим однууд нь дэлбэрээд од шин дэлбэрэхгүй бол тэр ичнэ тэр элементүүдийг дотор хийсэн ч гэсэн ингээд сансар цацахгүй. Тэгэхээр тэрнээс нь одоо хүн амьтнуудын өөр гариг мэрэг үүсэхгүй. Тэгэхээр тиймэрхүү асуудлууд одоо хамгийн намайг excited болгодог. Тэгээ миний нөгөө нэг бас магадгүй ялгарх юм болохоор би яг академи дотроо явж байгаа. Индустри дарыг гэж бас боддог байсан нэг хэсэг. Тэгээд гэхдээ одоохондоо академи дотроо явж байгаа. Тэгээд одоо яг энэ чиглэлээр яг сонирхолтой байвал бас би уулзуулахад таатай байна. За баярлалаа. Окей, за судалгааны таны хамгийн дуртай зүйл юу вэ? Tsatsral, do you want to go first? Судалгааны одоо яг ерөнхийдөө судалгааны дуртай юм яг миний судалгаа гэлтгүй ямар ч судалгаа хийсэн надад гоё юм болохоор сайн дуртай байна. За төгөлдрөөсөн. Нөгөө collaboration гэж байдаг тийм хоорондоо ингээ олон scientistууд ингээд хамтраад ажилладаг. Тэр нь надад айгуу гоё. Одоо хийсэн юм ерөнхийдөө их их цагаа ганцаараа өнгөрүүлдэг. Ингээд өөрөөхөө юмыг судлаад өөрөө хийгээд. Гэтэ тэрийг бусад одоо яг өөр одоо миний судалж байгаа юмтай адилхан юм судалж байгаа бусад scientistууд тэрийг тайлбарлаад тэр хүмүүсээс feedback аваад тэр нь айгуу гоё. Тэр нь надад аюу таалагддаг. Тэгээ яг миний судалгаатай холбоотой specific дуртай юм гэх юм бол яг тэр би түрүү хэлсэн шүү дээ. Би тэр нөгөө каталист гэх материалыг яг атомын түвшинд нэг юу болоод байгааг нөгөө бүтцийг олж мэдэх гээд байгаа гэд. Тэгэхээр бид нар бол зүгээр нөгөө naked eye зүгээр нүдэрээ хараад яг атомын түвшинд юу болоод байгааг нь бол тайлбарлаж чадахгүй. Тийм болохоор тусгай багаж хэрэглэх хэрэгтэй болдог тий. Тэгэхээр яг миний хэрэглэдэг багаж нь болохоор NMR буюу nuclear magnetic resonance гээд багаж хэрэглэдэг. Тэр айгу өндөр юу энэ хоёр цөм баг ярьсан чинь nuclear magnetic resonance гэдэг энэ монголоор ачаалсан бол цөмийн соронзон резонанс гэж ачаалагдана. Тэгээд тэр нь болохоор айгүй өндөр соронзон орон одоо үүсгэсэн тийм багаж байхгүй. Яг одоо хүмүүсийн зөв мэддээр их юм бол эмнэлэгт очиод одоо тархиа харуулгах юм уу MRI гэж байдаг тийм magnetic resonance imaging гэдэг. Тэрнээ ерөнхийдөө ажиллах зарчмын үед яг адилхан. Magnetic MRI гэдэг нь болохоор magnetic resonance imaging гэдэг MRI гэдэг. Уул нь бол nuclear magnetic resonance imaging байхгүй юу? Яг цөмийг хараад байгаа байхгүй юу? Атом тус бүрийн. Гэхдээ нөгөө нэг public чинь nuclear гингууд айгүй айчдаг. Тийм болохоор нөгөө public нөгөө айхаас нь одоо prevent хамгаалаад nuclear гэдгийг асуусан MRI гэдэг. Тэр ер нь MRI-тай адилхан багаж ашиглаад тэр нөгөө нэг судалж байгаа материалаа ашигладаг. Тэр нь болохоор хэр оргийн хаамаагүй лабораторид судалгаа хийдэг лаборатори байдаг. Айгүй цөөхөн Америктай ч гэсэн айгүй цөөхөн судалгааны төвшөнд авирдаг тийм их сургуулиудад байдаг. Тэгээ тэрийг хэрэгжилж байгаад айгүй дуртай байдаг. Awesome. За, угнаа. Таны хамгийн дуртай зүйл юу вэ судалгааны? Тийм, миний хувьд гэх юм бол ер нь үр дүн, бодит үр дүн гаргах боломжтой нь одоо хамгийн одоо дуртай зүйл. Одоо жишээ нь одоо ус төрөгч гэж ярьсан. Тэгээ хоёр жишээ авч ярэ гэж бодлоо. Тэгээ ус төрөгчийн төсөлх юм бол одоо яг миний одоо өөрийн гардаж хийсэн төсөл одоо 1 мегаваттын одоо electrolyzer төсөл байгаа. Тэгээ одоо тэр нь яг бодит одоо төсөл болох гээд одоо цөмийн цэглэх станц дээр одоо инсталл болох гэж байгаа. Тэгээд том групп тий одоо 20-30 хүн тэрэн дээр ажиллаад тий тэрийг удирдаад явах ч гэдэг юм уу. Тэр бодит одоо physical object хэрэгцээтэй юм хийдэг тийм бодит төсөл болж байгаа нь бас нэлээд тэр нь одоо хамгийн дуртай зүйлсийн нэг. Хоёрдугаар гэх юм бол өвшөнийг төсөл нь ажиллаж байгаа төсөл юм бол artificial intelligence тий одоо химэл оюун ухаантай холбоотой алгоритмуудыг одоо ашиглаад цөмийн реакторын одоо үйл ажиллагаанд яаж хэрэглэх үү гэдэг дээр нэг төсөл явж байгаа. Тэгээд тэр нь хэрвээ амжилттай болох юм бол жилд одоо 35-аас 72 сая долларын хэмнэлт
гаргах боломжтой. Тэгээд тэрийг одоо net present value болгоод үзэх юм бол асар том одоо санхүүгийн одоо өөр өгөөжтэй болохоор төсөл тэгээд мэдээж тэр нь 100% амжилттай болохгүй. Гэхдээ 1% магадлал амжилттай болох магадлал байлаа ч гэсэн тэгээд тэрнээс short worth taking тэгээд мэдээж санхүүгийн үр дүн бол хамгийн гол одоо driving force-ийн нэг нь тэгээд ерөнхийдөө яг сонирхолтой юм гэх юм бол одоо олон салбаруудад болж байгаа тэр инновацийг өөрийнхөө яг компани одоо үндсэн бизнесүүдэд ашиглаад одоо үйл ажиллагааныхаа одоо үр өгөөжийг сайжруулахад одоо ашиглах талаар их одоо тэр талаар нэлээд боддог. Тэгэхээр мэдээж одоо connected dots-тэй одоо өөр тэнд байгаа нэг юм одоо яаж энэ манай компанийн хувьд хэрэгцээтэй юм болох уу гэдэг тал дээр нэлээд боддог. Тэр нь бас нэлээд одоо бодит төсвөлөө явахаар бол нэлээд сонирхолтой үр өгөөжтэй юм болдог. Oyut хамгийн дуртай зүйл чи юу вэ? I think my most favorite thing about research is the journey itself, starting from designing, the proposal, the project, and then doing the actual work, finding the problems in your data or programming, fixing the problems, and then celebrating, and then finding more problems, and just like rinsing and repeating that whole process is fun. In the end, it's fun. So I think that's the biggest thing, is just the act of finding something new, discovering new knowledge, because I think essentially that's what research is discovering new things or trying to find a hole in a specific literature or work and trying to mend that. And I think last but not least, looking at maps again. I enjoy looking at maps. За Tuguldur надад ч гэсэн ялгаагүй бус хүмүүсээ адил одоо шинэ юм олж мэдэх гайхалтай. Одоо тэгэл ингээл дэлхийд дээр чинь ингээл 7-8 тэрбум багтчихсан. Ганцаараа зарим тохиолдолд ингээд PhD энэ авсны дараа хийж байгаа level одоо team төвшний судалгааны ажил дээр чинь ингээл чи нэг юм шинээр үнэхээр олоо мэдчихвэл тэгэл баг дэлхийд дээр ингээд тэрийг publish хийх хүртэл жил ганцаараа мэдчихэж байгаа гэж бодохоор бас надад тэр нь үнэхээр гайхалтай санагддаг. Тэгээд ягаад гэдэг тэр нь ялангуяа миний чиглэлд илүү амттай байдаг гэхээр одоо онл хийхэр ч одоо ингээл өөр хүмүүс хэмжилтүүд хийчиндээ тэрийг нь би ингээд одоо нэг л санаанаас юм зохиогоол нэг юм одоо легогоор юм барьж байгаа тэгээд физикийн хуулиудыг ашиглаад нэг юм зохиогоол ийм учраас ийм хэмжсэн байна та нар гэдэг тайлбар өгнө. Тэгээд мэдээж ингээд айгүй олон санаа ингээд байнга бодоод явгод ерөнхийдөө нийт толгоонд орж ирж байгаа санааны одоо ингээд 99% нь буруу болж таардаг дараа нь үлдсэн нэг хүн ингээд яг зүг байж магадгүй юм уу гэдэг ингээд хийгээд үзэхээр өөр хүн аль хэдийн ийцэн байдаг. Тэгэхээр яг юм original юм олно гэхээр айгүй хэцүү байдаг. Тэгээд хаяа тэгэл ганц нэг хүн олонгод үнэхээр гоё. За дараагийн асуулт таны судалгааны ажилтай холбоотой нээлтүүдийн талаар хаваалаа. За Tuguldur. За яг нэг ажил жоохон нөгөө public юмугаар нөгөө popular science-ийн вебсайтны мэдээдтэйгээр нэг хэсэг явсан. Тэр нь болохоор хуучин дээрээ одоо хуучин ч явах. Одоо 2010 оноос өмнө ойролцоогоор ер нь хүмүүс ингээд бүх масс ихтэй однууд ингээд бүгдээрээ дэлбэрээл бүгдээрээ супернова болчдөг гэдээ боддог байсан. Тэрийг нь миний диссертацийн ажил тэгээд тэрнээс хойш хийсэн судалгаагаараа ерөнхийдөө буруу юм байна гэдгийг бол гаргаж тавиад ер нь ойролцоогоор манай нарнаас 20 дахь их масс одоо манай нарнаас 20-с илүү их дахих масс одоо 25 30 40 дахих масста однууд бол ер нь баг ихэнх нь огт дэлбэрдэггүй. Бүгдээрээ нураад ингээ хар нөх гэдэг юм болчдөг. Зөвхөн 20-с доош мастай их однууд нь тэднэр л дэлбэрэл одоо тэдний сансар цацсан материалаар одоо бид нар бий болсон юм байна гэдэг. Тэр нээлт арай л бусдаас чухал юм байна. Тэгээд нэг юм лавшруулаа хэлэхэд science ихт чинь ингээд ийм том нээлт игээл ингээл яах юм бол одоо ялангуяа одоо цаг үед бол маш ховор. Тэгэл аюу олон хүнтэй ажиллаад ингээл их юмуд чинь дандаа ийм incremental жижиг алхам хийгээд явна. Тэгэхээр одоо ингээд science-аар дараа нь ингээд сурах эсвэл одоо сурч байгаа үедээ ингээд нэг юм гаргачин гот хүмүүс нэг тоохгүй юм баггүй ингээд тийм сэтгэлээр ханддаг гэж юусэн болохгүй шүү. That's a good point. Оги тийм миний одоо ажилдаг R&D тэ судалгаан гэх юм бол нээлт одоо хийгээд баг тий одоо том тим нэр хүндтэй журналд одоо хэвлүүлэх одоо боломж баг байхгүй. Ягаад гэх юм бол одоо technology readiness level нэлээд одоо өндөр байдаг. Тэгэхээр ямар fundamental research нэлээд одоо market руу
Лабораториос маркет хоёр яг хооронд байгаа байхгүй. Лабораторид байгаа технологи яг маркет дээр гарахтай холбоотой. Тэгэхээр миний хувьд бол амжилт одоо яг амжилт гэх юм бол одоо юугаар хэмжигдэхээр бодит төсөл болоод тэгээд тэр нь санхүүгийн ямар нэг одоо үр дүн үзүүлээд тэгээд өөр компаниуд танай одоо индустрид байгаа өөр компаниуд тэрий чинь одоо бас ажиглаад тэгээд дуурайх ч гэдэм үү тэгэх юм бол хамаагүй амжилт одоо миний одоо ажиллаж байгаа өсвөрөгчийн төсөл бас нэг тэгж магадгүй хандлага харагдаж байгаа жишээ нь гэх юм бол одоо тэр манай тэр нэг ярьсан 1 мегаваттын төслийг адилхан төслийг одоо өөр компаниуд одоо хийж эхэлж байгаа 3-4 компани ерөөдөө тэрийг хараад энэ ингүүл зүгээр юм байна энэ урт хугацаанд иймэрхүү төсөлд одоо инвест хийх нь одоо манай компанид хэрэгтэй байна гэдгийг тэд нар бас хараад миний анх одоо харсан шиг одоо тиймэрхүү одоо conclusion хүрээд тэгээ адилхан төсөл хийж байгаа нь бол амжилт гэж одоо миний хувьд бол амжилт одоо тиймэрхүү маягаар харагдана. Тэрнээс биш том журналд хэвлээд the first author enter болоход угаасаа боломжгүй. Тэгэхээр бас нөгөө индустрид ажилладаг судалгааны нэг ялгаа нь бас тэр байх гэж бодож байна. Яг ингээд олон пейпертэй 200-300 пейпертэй тийм профессор болъё гэж бодож ивэл компанид ажиллах нь бол мэдээж буруу зүг. Oyut Tsatsral нэмээд хэлэх юм байна. So I'm currently working on my second and third research right now, so we don't quite have results for that yet, but I can briefly discuss the results of my first paper. So it's a little bit different from what the other panelists were talking about because it's on trees. So essentially the first paper we were looking at, we meaning me and the chief economist at think tech I currently work at, we looked at the authority of second-tier governments. And so what that essentially means is level of government one below the national or federal government. We looked at the authority of these second-tier governments across 30 tropical countries to reduce deforestation. So what that essentially means is what kind of powers or what kind of authorities do these levels of government have in actually trying to do something to stop deforestation. So these authorities can mean anything from, increasing taxation, controlling local police, controlling elections, controlling the development of the province or department, or etc. So just to clarify, second-tier government in the context of the United States, it means states. In the context of Mongolia, it means like emek, provinces, right? So it's one below the central or federal government. So this was a peculiar research because we weren't investigating the authorities or powers of the national government. We were trying to look at what kind of powers do these sub-national or local governments have in actually trying to protect the environment. And so we did this research across 30 tropical countries. And, I'll just discuss the results with you really quickly. So the countries where the second-tier governments have the most authority for actually trying to do something about deforestation was India, Brazil, and Indonesia. So essentially, those were the top 3 countries where the second-tier governments have the most power in trying to do something. The second-tier governments that have the least authority were Central African Republic, Gabon, and Angola. These are 3 countries in Africa. So that's just a brief summary. Of course, this was, this took months of research, and I was the primary person compiling all the data, reading through countries' constitutions, etc. But it was very interesting, and I learned a lot. Яг энэ асуулт бол би хэрвээ яг ийм судлаач хүмүүстэй одоо 10 жил байхдаа уулзах гэсэн бол яг л энэ асуултыг асуух байсан. Яг тэгэхээр ингээд толгоон дотор би судлаач гэж бодонгууд юм шин нэмнэ гээл тэгэл айгүй ингээд star scientist болол тэгэх одоо яг угнагийн хэлсэн шиг тийм магадлал бол маш бага. Яг орчин цагт бол тэгээд одоо жишээл яг одоо энэ уулзалтаас өмнө би нэг юм хийгээл нэг юм жижиг юм олж мичээл тэр болохоор надад айгүй том олол ингээд жижиг юм тэгсэн юм тэрийг би одоо та нарт хэлэх юм бол so what гэхээр тэр нь хэрвээ та нар судлаач болъё гэж бодож байгаа бол ингэж асуух нь зөв яг ямар том нээлтийн юм нээх гээд байгаа вэ яг би яг юу хиймээр байгаа юм бэ гэж том big picture байхаас гадна өдөр тутмын юм жижигхэн амжилтуудаас ингээд satisfy болоод айгүй гоё тэгээд явах ер нь судлаач хүний өдөр тутмын амьдрал тийм шүү гэдгийг хэлэх гэсэн. Can you give us an example? Одоо жижиг team discovery гэсэн шүү дээ. Би болохоор нөгөө нэг ажиллаж байгаа project нь болохоор Chevron Phillips гэх компани нэг catalyst одоо нөгөө материалыг судалдаг байхгүй.
Тэгээд тэр компани болохоор айгүй олон жил тэр материалаа хэрэглээл байгаа. Тэгээд тэр нь ингээд дэлхийн 5-6 оронд ингээд ашиглагддаг, том үйлдвэрт ингээд ашиглагддаг. Тэгээд тэд нэр ингээд halide буюу нэг нэмэлт элемент нэмсэн байна л да. Каталист дээрээ айгүй ингээд ерөнхийдөө trial and error маягаар энийг нэмвэл нэг лабораторийнхаа төвшөнд энийг нэмвэл яах вэ, энийг асуул яах вэ гэдэг ингээд олон жилийн явцад ингээд нэмж хасаар агаад тэрийг нэг halide нэг яг тодорхой концентрацтайг нэмсэн чинь тэр каталист нь бүр айгүй сайн ажиллаад эхэлсэн. Гэхдээ бид нөгөө trial and error-оор ингээд тэрийг олоод авсан болохоор яг яагаад тэгснээ ойлгохгүй мэдэхгүй. Тэг яг манай лаборатори руу манай PI руу холбогдоод бид нэг collaborate хиймээр байна. Танах ингээд түрүүний ярьсан нөгөө нэг техник байгаа гэсэн NMR гэдэг техникээрээ яг ингээд админ төвшөнд бид нэг ингээд нэмсэн чинь ингээд аягүй сайн ажиллаад байна. Юу болоод байгааг бид нарт ойлгоход туслаач. Хэрвээ тэгээд тэрнээс сурсан юм дараагийн өөр каталист материалуудад хэрэглэх юм бол яг нөгөө угнаг нэлсэн шиг хэдэн айгүй big money хажих гэдэг байхгүй юу. Тэгэхээр одоо тэгээ жижигхэн тэндээс олж авсан яг нэмэхээр яг тэр админ төвшөнд юуг нь өөрчлөөд байгаа гэдэг тэр жижигхэн мэдээлэл ч гэсэн айгүй том миний хувьд бол айгүй том ололт. Угнаад судлаачид яаж санхүүжилт авдаг вэ? Тэр асуултыг асууя. Тэг миний бодлоор энэ асуултыг бас энэ вебинарээс өмнө бодож байхад нэлээд салбараараа маш өөр байх. Одоо жишээ нь биоинженер ч юм уу те эрүүл мэндийн салбар бол шал өөр. Би одоо тэр юу ч мэдэхгүй тэр салбарын талаар улс орноосоо их шалтгааллах байх. Одоо Японд гэдэг оюутнууд гэх юм бол шал өөр. Европын судалгааны байгууллагууд шал өөр. Би зүгээр юун дээр ярьж чадах вэ гэхээр эрчим хүчний талын судалгаа хийдэг хүмүүс Америк нэгдсэн улсад яаж ерөнхийдөө судалгааны санхүүжилт олддог талаар ерөнхийдөө ярьж болно. Хамгийн гол одоо судалгааг санхүүжүүлдэг байгууллага гэх юм бол Америк нэгдсэн улсад Department of Energy буюу эрчим хүчний яам байгаа. Эрчим хүчний яамных нь дотроо олон одоо агентлагуудтай. Тэгээ агентлагууд нь ерөнхийдөө эрчим хүчнийхээ их үүсвэрээр салсан байдаг. Тэгээ цөмийн эрчим хүчний агентлаг гэж байгаа. Сэргээгдэх эрчим хүч, цахилгаан эрчим хүчтэй. Тэгээд нүүрс, байгалийн хийний агентлаг гэж байгаа. Тэгээ бас ARPA буюу одоо Advanced Research Reactors Advanced Research Projects Agency гэж байгаа. Тэр нь болохоор илүү cross cutting те илүү одоо магадлал багтаа мөртлөө амжилттай болох юм бол их том үр дүн үзүүлж болохоор төслүүдийг хангадаг. Тэгэхээр яг ямар одоо early stage юм уу те одоо тийм зөвхөн материал түрүүний дээр цацралын ярьж байгаа шиг тийм материал каталистээр ажиллаж байгаа мó эсвэл бүр ингээд маркет руу гарахад бэлэн болцсон технологи дээр ажиллаж байгаа мó гэдгээс хамаарат аль офисын аль агентлагийн санхүүжилтэнд apply хийх вэ гэдг нь ерөнхийдөө тодорхой болдог. Тэгээд бас одоо тэр нь болохоор засгийн газрын санхүүжилтийн одоо суурь. Түүнээс гадна одоо хувийн салбарын санхүүжилт гэж бас байгаа. Томоохон одоо эрчим хүчний компаниуд бас өөрийн гэсэн одоо судалгааны санхүүжилтийн програмууд байдаг. Одоо ExxonMobil ч гэдэг юм уу те. ExxonMobil одоо жилийн 1 тэрбум долларын судалгааны төсвөртэй шүү дээ те. Тэрээр чинь их олон сургуулиудад одоо судалгааны төслүүд спонсорлдог. Манай компани болохоор харьцангуй жижиг төсвөртэй. Гэхдээ бас их сургууль одоо үндэсний national лабораториуд судалгааны төслүүдийг санхүүжүүлдэг. Тэгэхээр том компаниуд энэ судалгааны програмууд гэх юм бол 2 дахь одоо санхүүжилтийн үүсвэр байгаа. 3 дахь гэх юм бол одоо цэвэр эрчим хүч. Шинээр бас гарч ирж байгаа тий одоо venture capital маягийн тийм модельуд байгаа. Тэднэр нь судалгааг нь хаашаа гэхдээ би судалгааны амар том санаа байна. Тэгээ амжилттай болох юм бол амар том компани болох магадaltaй гэдэг гисэн гэж хэлээд тэгээд асар их тийм одоо хөрөнгө оруулалт буюу судалгааны фандинг маягийн юмнууд бас хүмүүс аваад байгаа. Тэгээд тэр нь бас нэг шинээр гарч ирж байгаа одоо санхүүжилтийн их үүсвэр. Тэгээд миний бодлоор тийм 3 ер нь бол том одоо санхүүжилтийн их үүсвэр байгаа гэж хэлж болно. Одоо эрчим хүчтэй холбоотой судалгаа хийж байгаа хүмүүс Америк нэгдсэн улс. За баярлалаа. За дараагийн асуулт Төгөлдөр судалгааны чинь чиглэлээр ямар инновац шинэлэг зүйлүүд гарч байгаа вэ? За яг миний чиглэлээр гэх юм бол хамгийн сүүлд гарч байгаа айгу хүчтүүч орж ирж байгаа юм бол та бүгдээс мэдээцтэйгээр нэг gravitational waves гэж сонсч ирсэн байж магадгүй. Сонсноо LIGO энэ гэдэг.
Одоо бид нар ингээд од мод ингээд тэнгэрийг гэрнэ ингээд тэнгэрийг судлах чи бид нар ингээд одны гэрлийг дурангаар харж одоо судалж байгаа шүү дээ. Тэр чинь гэрэлцэн цахилгаан соронзон байлаа. За тэгээд зарим тохиолдолд болохоор ингээд зарим нэг бүр дэлхий рүү бүдраа ас олоос ингээд ирж байгаа бөөмийг ингээд тэр нь манай агаар мандалтай яаж харилцан үйлчлэхээс хамаараа тэрийг бас ингээд детект хийгээ судалж мэддэг тийм юм. Ер нь бол гэрлэлээр л судалдаг. Гэтэл сүүлийн одоо 6 жилийн өмнөөс эхлээд бид нар цаг хугацаа орон зайны юм бүр vibration гэж одоо монголоор vibration гэж монголоор гэдэг лээ. Чичирхийлэг цаг хугацаа орон зайны чичирхийлэг ингээд хоёр хар нөх бүр амар хол газар ингээд хоорондоо ингээд би нэгэд эргэж тойрж байгаад ингээд нэгдэн гоо тэр нь ингээд цаг хугацаа орон зайг тэр чигтэн чичирхийлээ тэр чичирхийл нь явсаар гад ингээд дэлхий дээр ирж байгаа. Тэрийг хэмжиж байгаа нь үнэхээр гайхалтай. Тэгээ 2015 онд энэ төрлийн судалгаа Нобелийн шагналыг авч ирсэн. Тэр нэг том юм болж байгаа. Нөгөө нэг юм болохоор мэдээж одоо босод чиглэлүүдийн адилаар одоо орон физикчсэн ялгаагүй одоо бидний нөгөө дийл болдог датануудын хэмжээ асар их болцсон. Тэгэхээр ингээд яг физикийн одоо суурь шинжилгээний физикээс илүү бас ингээд data science-ийн чиглэлээр одоо шинэ оюутнууд аягүй их трейн хийдэг. Тэгээд одоо мэдээж бас юу хиймэл оюун ухааны тусламж бас биднэрт маш их одоо хэрэгжилж эхэлж байгаа. Энэ бол одоо нүсэр датануудыг одоо боловсруулах чинээс хүний гаргаж авч чадахгүй ойлгож чадахгүй юмнуудыг ухаж гаргах гэх юм. За баярлалаа. За хамгийн сүүлчийн асуулт Tsatsral оюутан чи судалгаагаа эхлэхдээ ямар асуулт шийдэх зорилготой та хэлсэн бэ? Яг бас яг түрүүний асуулттай адилхан ингээд амар том ингээд асуулт ингээд хариулаад there's a problem now ингээд PhD дуусаад юм ямар нэгэн судалгаагаар хариулчлаа гэж тийх бас аюу ер нь бол шууд ингээд амар том ингээд хариулт гаргаад авна гэж бол хэцүү тий. Тэгээ түрүүний миний ярьсан шиг яг энэ судалгаагаа эхлэхдээ бол яг энэ каталистикийн материалыг бүр аюу сайн ойлгочих. Энийг би судалснараа одоо тэр чинь аюу олон миний зөвхөн судалж байгаагаас гадна өөр олон төрлийнх байгаа тий. Тэрийг би аюу ингээд сайн эзэмшээд тэгээд энэ field дээр өөрийн гэсэн хэлэх хөхтэй өөрийн гэсэн одоо өөрийнхөө одоо юу гэдэг хүүхэд чиг тий ингээд бүгдийг ингээд мэддэг юм болчих ил гэж тийм л зорилготой яг энэ лабораторид гаргахтаа гэж хэлсэн. I can add something quick. I don't think when I first joined the research field I had like a major question in mind, just because when you're entering, well, in my field, with where I'm working at right now, the research projects are already kind of selected, because first, we have to write a research proposal, send that off to donors, and whoever funds us, we do the research. As an NGO, that's the primary way we get funded, is through grants. But I can quickly share my current research that I'm working on. So this one is essentially trying to locate clusters of low deforestation and high or increased economic development from 2000 and 2010 around the world. So this is my current research, and I have had numerous struggles with it, but I'm learning so much already. And I think the reason why this research in particular is so cool is because we're trying to essentially determine an unconventional method of growing the economy. I think right now, because our world is kind of based on a capitalistic foundation, where everything is for profit, sometimes this comes at the expense of the environment. This comes at the expense of standing forests and trees. And sometimes we don't understand what's gone until it's already gone. So essentially, if we try to find areas around the world, maybe it's a city in Italy, maybe it's even a town in Mongolia, we don't know, where there's trees standing from 2000 to 2010, but at the same time we've seen the same level of economic activity or even higher than that. And the primary way that we're measuring economic growth or development right now is using satellite images. So essentially we're using satellite images, nighttime lights, as a proxy for economic development. And so that's been cool, but there's been some challenges kind of integrating all of these data sets around the world and trying to focus in on those clusters. So that's what I'm working on right now. Awesome. Okay. За бидний цаг дуусчлаа.